Гурван төрлийн шорлог, казтай плов, хачапури. Нийлээд 126 мянган төгрөг. Во. Гайхалтай. Дөрвөн төрлийн шорлог байна. Энэ соус нь ямар гоё юм бэ? Гоё амттай мах идье гэвэл энэ юм биш үү? Яг тэндхийн хүчтэй амт нь байна байна. Дундуур нам чийгэлж өгч байна. Дээд жоохон хүнд хоолтой амт боржоми. Аладдин эдний нэрийн плов гэсэн. Захирал нь бол үнэхээр үнэндээ итгэлтэй бил. Амсцгаая. Вау. Каз. Каз яагаад ийм зэвүүн амттай юм бол? Плов бол баавартай юм байна уу? Гоё ч амттай юм. Энэ нь болохоор дотроо чизтэй пицца шиг хачапури гэнэ. Гоё юм байна. За, энэ бол ойлгомжтой гэр бүл найз нөхдөөрөө заавал орж үзэх газрын тоонд орлоо.